шулам, хээрийн юм, мэрэгэн, сахилг зөрчигч зэрэг зохиолуудыг бүтэн хуйлбараар сонсохыг хүсвэл Эс аудио үзүүлж байна. Хэрв та бэлэн бол жихвч хээцүү. Зохиолыг бичсэн Хайтан. Дуу оруулсан Б. Оргилвалд. Амиа нэхв. 3 дугаар хэсэг. Өвгөн өнөөх гавал ястай цусаа мэлтэлзүүлэн барьсаар басход бүсгүй цагаан бэл юмсан гараараа урдчлан бэлдсэн шарахны наалдан барьсаар хүүгийн дэргэд ирэн суулаа. Хүү энэ зур хүлээсийг тавиулахар тэлчлэн хөдөлж хамаг хүчин шавхан орилсоор байв. Шинхэн шарахан дээр йодын уусмал алсахад өнөөх наалтаа наалаа. Өвгөн авинхан өдөөс харан зогсоод "Тэр машин нь хаана байна?" гэв. Аав нь энд байхгүйг сануулхад өвгөн "Бүсгүн мэдсэн зүйлсээс тагтаа жижиг сав авч нэ" гэд. Өнөөх цусыг хин сайтар таглав. Авинхан зүг сарвайгаад "Зама энийг өөр хүнд өгч болохгүй. Энийг чүр гэж болохгүй. Эндээс гармагдсан өнөөх машин дээр нь очоод жолоочийн суудал дээр жолон дээр ночоод асгаад нялаарай. Тэгээд машиныхан хаалга цонхыг ямар нэг юмар битүү бүтээгээрэй" гэлээ. Сэргэлэнгийн аав хэлсэн ёсоор нь хийнэ гэдгэн хэлээд өнөөх савтаа цусыг халаасан дан хэв. Өвгөн бодсон алхаад өргөлжлүүлэн номон уншсаар байлаа. Сүлдэн ширдэг авчирч хүүгийн толгойн тус газар суугаад номон уншав. Бүрхэг өдөр тул төдөлгүй харанхуй нөмөрч эхэллээ. Энэ үед өдөржин хашгарч орилсан хүүгийн тамир тасраг болтаа. Таг болж өвгөн лам олбог дээрээ сэнч өндөх чадалгүй болсон байв. Маргаашийн энэ цаг эрэхтэн загсан зүйлийг биелүүлсэн байхыг сануулад тэднийг тасгаранхуу болохоос өмнө харихыг даалгалаа. Гэртэн ирсэн хоонон сэргэлэнгийн аав хуучин муу бүтээлхэн барьсаар гараж руу гомбов. Тэр ламын загсан ёсор, голын толь, жолооны хүрд, жолоочийн сандал, араа гээд хүүгийнхэн хүрсэн бүх газрыг цусаар бутаж өргөлөө. Маргааш нь хэлсэн цагт нь ахин ирэв. Энэ удаад өвгөн өрд хэрэгснээсээ өөр зүйл авчирчээ. Учрыг асуувал өнгөрсөн шүн сэргэлэнгийн аавын хийсэн зүйл бол хүүд шингэсэн эдгээр муу ёрын сүнснүүдийг хооллсон явдал байж. Үлсэглэн байх тусам догшин болдог эдгээр ёрын амьдтыг хүссэн хүнийх нь цусаар хооллоод харин одоо хөөж явуулах юм гинэ. Энэ үйлд хэрэгэлэхэр хурц үзүүртэй хутга ташуур дөрөө зэргийг авчирчээ. Өвгөн ламыг намон унших цаура сэргэлэнгийн аав ээж хоёр том төвдэг асаах стогч мөн хэллээ. Хонх дамрын дуу хашаагаар нэг хатан ном уншиж эхэлвэ. Бүсгүй өвгний гарт дамартаа улан удас бариулав. Өвгөн босч хүүгийн дөрвөн мөчийг хүлсэн гадсуудыг тойруулан улан утсаар хүрээлв. Дараа нь бүсгүй залуу хоёр ихчмэн улан утсаар тойрууллаа. Үүний дараагаар нь сэргэлэнгийн аав ээж хоёр ихчмэн улан утсаар бүтээсэн тойрогт оруулан зогсов. Асаасан төвдөг тэнгэрөөд дүрэлцэн асч очин талбарлуу өсчин ирэх үед өвгөн өнөө утаснаас жаахныг таслан авч хүзүүгэн оров. Тэр ташуурыг авч хүүг ташуурдж эхэллээ. Ташуур далайх бүрт өвгөний дуу чангарч хүүтэр буух тэр мөчөд намсаж байлаа. Сэргэлэнгийн ээж үүнийг харж чадсангүй
Ганц хүүг нь гай дарж ингэж цовхыг ямар ч их хүн харахыг хүсэхгүй нь лавта. Мөн л нөхрийнхөө мөрөнд нугдан шигдэж нүдэн анава. Төд утлгүй хүүгийн хамаг бий салган нь чичирч эхэлхэн тэр. Энэ хөдөлгөөнөөр зүүн хөлийг нь бэхлэн уйсан гадас чижигнэн хөдөлж юу юугүй мултрах гэж байв. Үнийг харсан залуу ухасхийн очоод хүүг хөлсөн олсноос дөнгөж татаж амжихад гадас сухран унлаа. Булай бийтэй бадруун ир харагдах боловч хүүгийн ганц хөлнөөс татаж байгаа тул хамаг хөлсөн чигарч дийлч ядан байгаа нь илт харагдана. Сэргэлэнгийн авд түнд очин туслахаар хөдлөх гэдэл бүсгүй. Битгий хөдөл, тойргоос гарч болохгүй гэв. Өвгөн улаан утаснаас таслан хамаг хүчээрийн хүүгийн хөлнөөс зурх залуугийн хүзүүгээр орооч өглөө. Гэтэл гинт хүүгийн баруун гарнаас дээш хар утаа шиг зүйл гарч эхлэв. Дараагаар нь зүүн хараас нь. Тэгээд баруун болон зүүн хөлнөөс. Яг л ямар нэг зүйл шатаад түүнээс харах өтгөн хар утаа шиг зүйл агаарч сууныглан гарч эхлэхэд хүү зүрх цусан муухай гашгарч эхэллээ. Тэр утаа хүүгийн хөвлөг хэсэгт богнорн байсан салхи шиг ийш тийш хийсч эхлэв. Сэргэлэнгийн аав ээжиг тойрон эргэлтэн. Яг л хурч чадахгүй байх шиг. Тэгснээ бүсгүйг залуу хүч тойрон эргэлтэв. Өвгөн ламыг тойрон эргэлдэж эхлэхэд тэр гартаа барьсан ташуурын ширээн дээр тавайд оронд нь үзүүртэй хутгыг авч гарын хан алгыг зүслээ. Алганы яролд бүнжигнэх цусан тэр хоёр дөрөөг дүрж улаан алг болгоод оосроос нь барин эргүүлв. Энэ зур өнөх нүгэлдсэн хар утаа дөрөөний аясаар тойрон эргэлдэж эхлэхэд өвгөн хамаг хүчээрийн дүүгүрдсээр дөрөлдсөн асах их түүдэг рүү өнөх дөрөөнүүдийг хангинуулан шидэж орхихын тэр. Дөрөө түүдэгт оромогц хөх гал маналдсан эмэгтэй хүмүүсийн муухай чарлах чимээ хингэрэг дэлсэн сонстоно. Өвгөн өвдөг дэрэн сөхрөн унахад хүч ухаан алдав болт хамаг бийн сулран унжээ. Залуу бүсгүй хоёр гүн ирж өвгөнийг майханд оруулан хэвтүүлв. Харин сэргэлэнгийн аав ээж хоёр хүүдэрэн гүн ирлээ. Хүлээсийг нь тайлж болох эсхийг мэдэхгүй тул ээж нь хүүгийнхэн аманд бүлийн ус хийж өгөх зураг. Чимиг үхэн мэгшин хуйлна. Тэгэхэд хөө сая нэг ухаан орж нулимстай нүдэр ээжийг нь харснаа. Ээж. Ээж. Гэж жаахан хүүхэд шиг цөрхөрн ойллаа. Аав нь хүүгийнхэн духан дээр үнсэж, ээж нь хүүгийн тэврэн ойлов. Тэр дуунаар майхнаас бүсгүй гарч ирэн, одоо хүлээсийг нь тайлж болно гин гээд бутсан орлоо. Энэ өдрөөс хойш сэргэлэн өглөө бүр өвгөн ламын дочин номын дуу сонсох болжээ. Учир нь хүү өөрийн ухаангүй байх үед өөрийнхөө машины өмнөх эзний хийсэн хэрэгүүдийг өөрөө хийсэн мэт тодор үзэж харсан тул сэтгэхүй бодлыг нь өөрчилсөн ч гэж мэдэх ажээ. Харин сэргэлэнгийн аав аж хоёр өвгөн ламд талархахаар сэтгэлийн бэлгэн барин эргэхэд өвгөн бэлэг сэлдчихье маах уу. Хүүгээ сан харж бай. Хүссэн ямайг нь авч өглөө гэд хүний хэрэгцээ ханахгүй ш. Хайрлахад хэн хэнэн суралц. Хайр хамаг ас хүчтэй. Өнгөрсөн бүхнийг байн байн санаад байлгүй. Хөргөшөө гарч амьдрах хүүхдүүд минь. Гэж цагч. Харин сониуч зандан хөдлөгдсөн аав нь нөгөө энэ машины өмнөх эзэн яадаг хүн байсан юм бэлээ? Хүн гэхэд хэцүү юм аа. Бодож сэтгэх нь болин гарт гарын цусанд бохирлогдсон нэг тийм
хийсэн бүх үйлэн өр нь одоо түүнийг там руу чирсэн ч гомдолтой үлдсэн сүнснүүд нь бүг болжход хайгаад байж. Маш олон эмэгтэй хүмүүсийг гомдоосон, өвдөгсөн. Их олон ихнэр сольсон чимшиг. Хөхний сүүний хараал гэж айхтар юм би. Үт хэргэл болчихсон болтой. Тэгээд ч харин нутгийн хэл мэдэхгүй онс тул зан заншлаар нь биш. Өөр ин хөрөн үзэж тарж угаад л дөрөв шингээгээд явууллаа. Дээр үеэс дөрөө гаршуулаад гэдэг дээ. Одоо тэгээд энэ машиныг нь яах вэ? Хөнгөг нь өөрчлөл. Тэгээд жолоочийн хүрэх бүхэд анги. Өнөө жолооны хүрд араа мараа өөр юуч байдаггүй лээ. Тэр бүгдийг нь сольчих. Нэг айл болоо. Одоо хүү минь гайгүй байдаг байгаа. Одоо алзахгүй. Номын дуу сонсоод ирэхээр аяндаа бодол сэтгэл зэгцрээд ирнэ. Харин өөрөө их авирган зантай өнгөрөөд нөхөр байх чинь. Чамаг дүүрэж хэдэ янцна. Ингээд сэргэлэнгийн аав руу харин инэмсгэллээ. Залуу шилээ маажин инээгээд өвгөн ламд талархан гарах гэтэл хүүгийн ээж дүр гарч бай. Чи надтай юм яриад хайхгүй гээд аавыг нь авч хүлдлээ. Бүсгүй гайхсаар өрөөнөөс гарав. Залуу асуусан харцаар харсаар байрандан боцож суухад "Жевар гадарлавц" гэж ёжлон хэллээ. Залуу өвгнийг юун талаар яриад байгааг сайн ойлгосонгүй. "Юу тэр вэ? Юуных нь гадны үлс байх вэ? Тэр бол чи" гэж уурсан хэлэв. Залуу сандарсан байртай "Юу? Чамаас болж хүүчин тамийн хаалга татаад ирлээ. Яагаад гэж надаас асахгүй байгаа юм биз дээ?" Залуу тугарсангүй. Гэр бүлийн үнэт байдал бол ерөө сөүл үнэн ч байх явдал гэдгийг чи өтийн насэлчихэ данч мэддэгөө байна гэж баймаргүй. Чи чинь ямар өнгөр ойврын зантай юм бол нудрагаар шийдэх гэж өрөвөлцдөг. Цээжийн тэлддэг цангаас ч нь жийм юм боллоо. Хүний охин үрийн цуснд гараа дөрнө гэдэг чинь юу гэсэн үг вэ? Гэхэд залуу тоош харан дуугүйсэн юм. Хээжиг энжих гомтож. Ээж чинь чамайг харж хамгаалах сахиус чинь байж. Тэгээд өмнөх эхнэрийг хэдэн хүүхдээ үнсэн тайсан шалт шиг хайчихсан. Уятаж хэдэн бор хүүхдээ бодоод эхнэрийнхэн ажил явдал дээр ч очтгүй. Үдэгснэн одоо хэчнэн огны үрийг хөндүүлчихсэн юм чээ чинь. Яагаад ийм их нүгэл хураагаад байдгийм? Залуу мөн л дуурсангүй. Хэчнэн сайхан цэцэг шиг огтыг зодно, зан чинь. Ох юм уу хагаар торомчлно. Бүгдийг нь би харлаа. Ёстой сэтгэл ургадмар юм. Хэрэв хүүчин биш чамаг дайрсан бол би ингэж зовж муу муухай эмэгч нь хөөж явуулахгүй байлаа. Сүүлд тэр зодсон охин чинь жирэмсэн байсан юм байна шүү дээ. Хүүхдээ авах болохгүй гэхэрн зодчихсон. Чи өнгөрсөнг нь мэдж байгаа юм байна. Яг тэр хүүдэн машин авч өгдөг өдөр чинь. Одоо төдөлгүй цагдаа ирээд чамайг шалгана. Энэ удаа чи мултар чадахгүй. Би чамайг молтлохгүй байх талаас бүгдийг номын хүчээр хийнэ. Надад гомдох зөвлөхгүй, өөртөө л гомд. Гэж ширүүхэн хэлээд буруу харан суулаа. Залуу хар цагаан дуугүй өн тим босч өрөөнөөс гарлаа. Харин түүний өөдөөс хорсон шингэсэн нулимстай нүдээр эхнэр нь түүнийг ширтэн зогсож байв. Тэр хаалганы завсраар бүгдийг сонсчээ. Шулам
Хэрийн юм, мэрэгэн, сахилах зөрчигч зэрэг зохиолуудыг бүтэн хуйлбараар сонсохыг хүсвэл